13 жилийн өмнө яг ийм хүнтэй суун гэж бичиж исэн байлээ. Зурж исэн байлээ. Зург нь байлээ. Ийм характертай, ийм хүн те яг л ийм хүнтэй суундаа гэж би бичиж исэн байлээ. Тэгээ би тэрийгэ саяхан олсон өнгөрсөн жил. Тэг би ингээ гайхаа шокнд ороод ямар сони юм бэ гэд. Ямар одоо байранд амьдрах гэж юм хэр байсан тэр хүн. Син чинь одоо манай нөхөр яг тийм хүн. Нэг насаараа аав гэж дуудаг болохоор аав гэж үг гардггүй байлээ. Угаасаа хэргэлж байгаагүй болохоор нэг юм тасахгүй. Тэгэл өөрөө таа гэж нэг тэгсэж байгаа л тэгэл угаасаа нөгөө манай аав амар арх удаг ус ахгүй юу. Sorry аава. Үчирээ бас амар бахарх тийм аа угаасаа. Яг одоогийн намайг би болох ээжийн одоо нөмөр нөлөө яг гарт баригдаж нүдэнд үзэгдгээр байгааг хүчгсэндээ яг ингээд ард минь насаалттай танк миний яг ингээд баруун гар олоод яг ингээд манай эцээ ямар кавсан. Тэг явсан чи ээжийг явсан чи би уйлаад тэг хүүе би яагаад уйлаад байгаа юм болоо гэсэн чи нэг юм хоосорж байгаа мэтрэмж авсан. Тэгэд ээж нөгөө хажууд байхад л тэгэд нэг юм дүүрэн. Сайн байцгаана уу. За амьдрал таашаал нэвтрүүлгийн шин дугаар эхлэх гэж байна. За өнөөдрийн дугаарт маань та бүхэндээ хамгийн одоо үзэсгэлэнтэй сайхан өсгөөчүүдийн нэг өрн оролцуулж байна. Цэрэнцэн. Сайн байцгаана уу. За тэгэхээр манай шүүдрээ Америкийн нэгэн улсад болсон Америкийн одоо Америкт байгаа Азиудын дундх тэмцээн Miss Asia USA 2020-21 оны 21 оны 21 оных нь одоо титми эзэн. За мөн жүжигчин бас дуудулдаг лөө. Тэгээ бас яг тулах юм бол дуулнаа. Маш олон бас олон талын авьяас чадвартай хамгийн гол одоо өнөөдрийн дугаард үрж байгаа одоо шалтгаан нь бол өөрийгөө маш их дайчлаад сүүлийн нэг жилийн хугацаанд миний харснаар бол өөрийнхөө биг одоо уралж бүтээж маш их тэнцэж байгаа харагдсан. Тэгэхээр бараг л фитнес модель тэмцээнд орох хэмжээний болох шиг байлээ шүү дээ, тийм ээ? Харин тэгээд байгаа. За, тэгээд урилга хүлээж авсанд маш их баярлалаа. Баярлалаа. Сүүлийн үеийнхэн сонир сайхнаас нь урлаг, уран бүтээлийн, хувийн амьдралынх нь, тийм ээ, сонирноос эхэлт юм уу? За, миний хувьд Монголд ирээд яг нэг жил болсон байна. Тэгээд нэг жилийнхээ ойтой залгах чинь тэгээд ер нь ал Монголда аль болох амжихаараа ингээд маш олон зүйлийг амжуулъя хий бүтээе гэж бодож ирсэн. Тэгээд мэдээж яг тийм нэг таргет гаргацсан ирээд тэгээд тэрийгээ аль болох ингээд давуулан биелүүлээд явж байгаа юм байлээ ер нь. Тэгээд ер нь завгүй одоо Америкас олж авсан хамгийн одоо том зүйлүүдийн маань нэг бол мэдээж маш олон зүйлийг олж авсан. Гэхдээ хамгийн том зүйлүүдийн маань нэг болохоор юм цаг төлөвлөлт зохион байгуулалтыг амар сайн сурсан. Би 24 цагийг яг 28-аас 30 цаг шиг ашиглаж чаддаг болсон. Тэгээд ер нь ал яг нэг өдрийн дотор аягүй олон ажлыг амжуулж сурсан байлээ. А гэхдээ Монголд нөгөө бөглөө тэгээ Монголд жоохон цаг барьдгүйгээс болоод яг хуу жоохон заримдаа бас struggle хийдэг. Гэхдээ юрнал тэмцэл тэгэл аль болох олон зүйлийг амжуулаад явдаг гэх юм да. Монголд ирэхдээ айгүй гоё лаг охин ирсэн штэ. Гоё охин гинэ. Яна. Тэгсэн чинь нөө амар юм цаг барьдаг ингээл ер нь нэг одоо арга хэмжээнээс өмнө нэг 15-аас 30 минутын өмнө ингээд цаг барьдаг амар мундаг ирсэн. Тэгэл яг 6 сарын дараа гэсэн чи өөрөө уусаа л ингээд явчихсан юм бэлээ. Монгол цаг барьдаг хүн байхгүй болохоор ингээд угаасаа яг ингээд дасч уусахаас өөр аргагүй болчихсон юм бэлээ. Гих мэдчилэн тэгээд яг хо миний нэг урайч гэж те зүгээр ингээ манай датны хүмүүс одоо найзууд гэрийнхэн мэрийнхэн хэлэхээр чи юурээс шамтардгүү те гэдэгэд тэгэхгүй чи юурээс бууж өгдгүү те бүр ингээ амар дайчин гэж хэлээд байдаг. Тэгээд би бас одоо дайчин гэдэгтэйгээ бас одоо сүүлийн үед бол эвлэрч байгаа. Өмнө нь ол за үгүй гэ тэгээд байдгсэн бол одоо бас эргээд бодоход юу айгүй богино хугацаанд айгүй олон зүйлийг амжуулж ер нь өөртөө тэмцээд өөрийгөө ялан дийлэх тий одоо миний хамгийн том өрсөлдөгч бол би өөрөө өөрийгөө гэж боддог. Тийм болохоор яг тэр тал дээрээ бас айгүй фокуслж ажиллаж байгаа гэх юм уу. За, нэвтрүүлэх эхлэхээс өмнө би нэг гарын бэлэгнүүд өгч явуулсан. Яг одоо манай чочин зориуллаад бэлэг өгч явуулсан байгууллагуудынхаа бэлгийг өгчтгийм үү гэж бодлоо. Яагаад тэгэхээр зарим нь бол бүр ингээд
яг зориулаад өгөөрэй гэж хүссэн. А зарим нь бол манай нэвтрүүлгийн бүр спонсор болж хамтарч ажиллаа. Энэ бүтээлийг тэнд бүтээхэд те Монгол үндэсний ялангуяа үйлдвэрүүд маань илүү их одоо эрүүл мэндийн төлөө хүмүүсийн эрүүл мэндийн төлөө сайхан ажилладаг үйлдвэрүүдээс гой гой бэлэг ирсэн байхгүй юу? Тэгэхээр эхлээд бэлэгээ өгч хөө. За тийм. Тэгээ хоёлоо гой яриагаа үргэлжлүүл. Бэлэг авчаал явчих би. За. За хамгийнх нь болохоор талх чихэр компани энэ дотроо эрүүл мэндийн ингээд олон янзын Аму гэдэг брэнд гаргаад нэлээд баг хугацаа өнгөрч байгаа юм билээ. Амугийн одоо энэ урд харагдчих ойлонгийнх нь. За баярлалаа. Цэвэр шоколадтай бүхэл үрийн бичээнүүд. Аха. За төлөвлөгөө хөгжөө үзсэн байна. Энэ болохоор sugar free юм байна. Сахаргүй юм байна. Тэгээд ийм жигмэг юм уу. Боза гэдэг брэнд энэ бас шинэ үр тариагаар ингээд нөгөө үр тарианы ундаа одоо юу гэдгийг нөгөө хятадууд урт насалдаг солонгосчууд ингээл хоолныхаа дараа будаан дээрээ те төлөгцсөн одоо сүлийнхэн будаан дээр ус игээл уугаал эсвэл нөгөө өглөөн нь өнгөр ходоодонд өнгөр тогтоохныхгүй будааны цутан энэ төр уугаад идэг штэ те хятадууд тэгээ тийм зүйлийг одоо нэг ясны ундаа нэрүүл мэндийн ундаа бооза баярлаас маш ямар гоё юм бэ яа на нөгөө нэг юм цагаан сар дайл дээрээ бэлэг аваа одоо чогчаа яах нь вэ за маск хаус гэдэг энэ гоё газар бас манай Монголд нэгдээд нэлээ одоо баг хугацаа өнгөрч байна бүх төрлийн маскар дан төрөлцсөн тэгээд 100-аас дээш мянган төгрөгийн үнэтэй маскны багцыг 50,000 төгрөгөөр зарж байгаа юм билээ тэгээд за баярлаа олон янзын маск бүгд байгаа за баярлаа энэ сарынхын багцыг тань интэйг уйлдаад байгаа мó. Монс групп маань одоо Францын 7 үеэрээ хийж байгаа эмчилгээний гол сайхан. Одоо начиг чинь би бол амархан нүрэн дээр юм гардаг их эмзэг арьстай хүн баггүй. Тэгэнгүүт ийм асуудалтай арьстай хүмүүсийг эмчилгээний төлөө 7 үеэрээ ажиллаж байгаа ийм Франц бүтээгдэхүүн эмчилгээний гол сайхан ийм бүтээгдэхүүн нарны тос болон би бол нүрэн дээр шууд түрхдэг гоё тостай нь хамт ингэж гоё гарын бэлгээс явуулсан байлээ. Баярлалаа. Маш их баярлалаа. Одоо хамгийн том нь ёо энэ ээ хүн ч юу. За оргөө орлуул манай нэвтрүүлгийн хамгийн одоо гол хамтраа ажиллаж байгаа. За бүх төрлийнхөө бүтээгдэхүүнийг махнууд юм. Одоо нэг цагаан махнууд юм. Фитнесэр хичээлж байгаа гоё биетэйгаа хүн ч одоо ерөөсөө аа тий үзүүрэн махан харуулад далуулж гэж байгаа, мөч гэж байгаа. Тэгээд ямар гоё юм бэ? Баярлалаа. Шарж идэх гоё байгаа. Ерөөсөө бүх төрлүүд нь байгаа. Би жоохон нөгөө хоолны жоохон аппетит өндөртэй. Аха. Би зайч ингээд тавьчих. Би жоохон нөгөө хоолны аппетит өндөртэй. Тэгээд хоол юу нээр амар иддэг, амттай амар иддэг. Яг бас нөгөө алкохолын төрлийн тийм эсвэл юмнууд хэргэлдэхгүй. Аха. Тэгээд тэрийгэ нөхөж амттай иддэг гэж өөрийгөө бас цагаатгаж боддог. Маш гоё бэлэгнүүд энэ. Баярлаа. Тэгээд би бас яг өдөр тутамдаа амьдралтаа хэрэглэж болохоор ер нь хэрэглэхээр бүтээгдэхүүнүүд энэ. Тэгээд баярлаа. Одоо спонсор байгуулгуудад баярлаа гэж хэлмээр байна. За тэгэхээр хойлоо шүүдрийн одоо өглөө бүр үрэс эхлэх байх шиг байгаа. Аха. Өглөөнөөс орой хүртэлх амжуулж байгаа ажлууд бол ер нь нэгэн өдрийн одоо дадал тий сайн дадал зуршлууд аль болох болох гээд байгаа. Тэр зуршлуудынхаа яаж одоо тэр дадлыг бий болгож ийн өглөөс орой хүртлэх юу яаж тэр ажлуудыг амжуулж байгаа талаар нь ярилцъя. За ер нь бол тэгэл өглөө эрт босдог. Эрт босоод ёр нарны эртэд насны залууд айгүй их юм амжуулъя гэж боддог. Тэгээд өглөө басаад хамгийн түрүүнд усуудаг, нэг стакан та ус уугаад, тэгээд ашигтай бактери уугаад, тэгээд өглөөний коктейл иддэг. Тэгээд ер нь өглөөний цайндаа нэг тэгсгээд аргалаад, тэгээд ер нь гараад ажиллаад амжуулдаг юм байна шүү дээ. Тийм. А заримдаа бол өглөөний цай бэлтэн л дээ хэрвээ цаг байвал. А гэхдээ дийлэнхтэй ер нь коктейл идэл тэгээд яг ус уугаал тэгээд гарчдаг. А тэгэд гадуур гараад яг ингээ ажлуудаа бүгднийг би нэг скежюл дээр ингээ бичдэг цагаар нь ингээ яг ингээ хуваарлаад тэр нь электрон гар утсан дээр байна уу гар утсныхаа зүгээр л скежюл дээр бичдэг нөгөө календар дээрээ тэгээд хэдэн цагаас тим юм гээд ингээ сэрүүлгүүдэд тавьчихдаг тэгэл за яг энэний дараа ийшээ явна энэний дараа ийшээ явна гээд нөгөө бүх юмнуудаа төлөвлөд тэгээд аль болох богино одоо нэг өдрийн дотор айгүй их ажил амжуулсан байдیں۔ Гэтэ надад яг ингээ би 7-ны 3 өдөр жим хийдэг байхгүй Тэгээ нөө дуртай амттанга хүснээрээ идээд тэрийгэ тултлан шатаа гэдэг уриатай. Амьдралын уриатай. Тэгээ ягаад гэвэл амттанга хорих бас надад амар хэцүү байдаг. Гэхдээ би нөө хотоотой захирч чадахгүй хүн юу ч захирч чадахгүй гэж уншиж байсан байхгүй юу. Гэхдээ би бол хотоотой захирахын тулд их хичээж байгаа. Тэгээд яг втэ бас хүн л юм чинь тэмцэн шүү дээ гэдэг. Тэгээд тэрэндээ бол би яг
ер нь бол амьдралаас авч болох маш олон амтнууд байгаа шүү дээ. Маш амт, маш олон амт таашаал юмнууд байгаа. Тэднийг бүгднгийн авъя. Тэрийгэ эргээгээл burn хийчи те. Шатаачил гэдэг тийм одоо ураатай. Тэгээд 7-ны 3 өдөр gym хийдэг. Яг gym ихдээ 1 цаг 30 минутыг өөртөө зарцуулдаг. Тэгээд ер нь бол 7 өнөгтөө 4 цаг 30 минутыг өөртөө зарцуулахад яагаад болохгүй гэж боддог. А тэрэн дээр бол өөртөө би амар том хөрөнгө оруулалт хийж байгаа гэж боддог. А тэгээд а хүмүүс л хараа чи ядардаг юм уу чи яагаад ийм орой жим хийдин ч юм уу те ингээд яг хөө нөгөө өглөө өдөр оройн ажилдаа байгаад амжихгүй бол шүн чамаагүй хийдэг яг тийм зуршлыг Америкт ахтаа суулгацсан. Тэгэд ерөөсөө өөрийгөө чит хийдгүү чит өдөр ерөөсөө байлгадгүү тэгээд ингээд хийж чадаагүй амжаагүй байх юм бол тэргээ заавал нөхөж хийдэх ч юм уу те. А тэгээд яг 7-ны 3 өдөр жим хийжээч нэг тэр өдрийн маань өдөр нэг комплит болж байгаа юм шиг санагддаг яг ингээд яг бүтэн ингээд дуусч байгаа юм шиг мэдрэмж өгдөг. Тэгээд яг gym хийхгүй болохоор би өчнөө ингээд амар олон ажил амжуулсан ч гэсэндээ ёо би өнөөдөр юу ч хийгээгүй байнгээ л нэг өөрийгөө ингээд өдөг төрлийн юм байдаг шүү дээ тий. Тиймэрхүү төрлийн. Тэгээд өөрийгөө ер нь аль амар тэгэж пуш хийдэг, ер нь завгүй ах тусам олон ажил амждаг гэж бас боддог. Завтаа байгаа хэрний ганцхан ажил хийж байгаа хэрний завгүй гэдэг хүмүүсийг бас ойлгодгоо. Тэгээд ер нь нөгөө цаг одоо хуваарлалт, зохион байгуулалт гэж боддог. А яг ингээд одоо өөртөө заавал жим хийнэ гэдэг өмнө нь одоо фитнест явдаггүй байсан шүдрэ байгаа тийм явдаггүй байсан үеийг фитнест явдаг болоод дасгал хөдөлгөөнийг бүр ингээд нэг асандаа заавал хийх хэрэгтэй ажил болгоцсон биш хийхгүй л бол болохгүй гэж заавал хийх тийм өөрөө шүдэ угаадаг шиг тэгэхээр яг тэр хоёр ялгаатай тал яагаад бүр яг заавал байх хэрэгтэй гэж бодсон юм бэ? Ер нь бол 2008 оноос эхлээл хийдэг байсан. Бэлтгэл ер нь дасгал хөдөлгөөн хийдэг. А гэхдээ яг одоогийнх шиг бол гүн гүнзгий дурлаагүй. А тэгээд яг Америкт очиод яг бүр илүү дурласан гэх юм уу. Монгол дахтаа болохоор би бас 7-8 жил йогаар хичээлцэн. Тэгээ йогийн багш. Багшаар бас өөрө төгссөн. Тэгээд ер нь бол нөгөө дасгал хөдөлгөөн хүний биед болон сэтгэл санааны одоо тэр байдалтай амар нөлөөлдөг айгүй эргээр нөлөөлдөг гэдгийг өөрөө ингээд йогаар хичээлж явахдаа өмнө нь жимэр хичээлж явахдаа нэг мэдэрдэггүйсэн нэг орон нэг ороол гараал ороол гараал тий. Тэгээд яг йогаар тууштай хичээллээ. Тэрний дараанаас яг Америк яваад тууштай яг жим хийж эхэлсэн. Тэгэл ер нь нөгөө нэг яг жил хагас бол юу хийгээд байгаагаа мэдэхгүй лс би ингээд хөдөлжөөл байгаа юм чи ер нь зөв юм хийж байгаа гэж бодоод. Гэхдээ ямар ч юм өөрчлөлт байхгүй. Тэгээ яг юм нөгөө дасгалжуулагч багш PT авсан. Тэгээд яг дасгалжуулагчтай болоод 3 сар болсон чи бүр амар эрс өөрчлөлт гарсан. А гэтээ дасгалжуулагч маань миний ганцхан хоолн дээр л ингээд жоохон юм асуудалтай гад идэг намайг ерөөсөй хорч чаддгүй. А за за чи одоо тэгээ яах втэ одоо хүснээрээд те зүгээр тэрийгэ чи шатаадаг төрлийн хүн юм чи яах вэ гэд яг хоолн дээр л би жоохон ирэхээр ноён нур маань хугарчаад идэв. А бусад юмн дээр бол би ингээд амар юм хүчтэй ч юм шиг те амар дайчин ч юм шиг те ингээд бага ирнэ яг амттай юм юм харахаараа ингээд жоохон нурчаад идэг төрлийн. Тэгээ тэрнтэйгээ би бас одоо бас тэмцэж л байгаа. Ер нь харьцангуй багасгаж байгаа. Тэгээ хаана юм калор багтай те ингээд одоо sugar free те юм одоо жоохон эрүүл мэндийн тархлуулахгүй те тиймэрхүү хаана л тийм бүтээгдэхүүн байна. Тэд нараар бас орлуулж морлуулж бас өөртөө тэмцэж байгаа. А гэхдээ яг ингээд personal trainer те болоод яг ингээд хамт ингээд тасгалжуулагдаад ингээд явсан чинь ер нь амар тийм үр дүн гараад бизнесээ өөрчлөлтийг олж гараад тий тэрэндээ өөрөө амар дурлаад үе эн чин одоо л би яг зөв хийж байгаа юм байна гэдэг ч юм уу тий эргээд нөгөө өөртөө итгэх итгэл бүр илүү нэмэгдэх тий ажил мэргэжлийн онцлогийн хувьд ч гэсэн өөрийгөө илүү их одоо бүр ингээд өөртөө дурлж хайрлах ч гэдэг юм уу тий маш олон давуу талтай тэгснээрээ мэдээ сэтгэл санаа маш гоё тогтвортой байна эрүүл байна тий юм аз жаргалтай байна инээд салгсан дүүрэн байна ч гэдэг юм уу те ер нь ал би баян инээж явдаг те хүмүүс намайг энд нэг худлаа дандаа инээж явдаг гэж ярьд юм шиг угаасаа л би инех дуртай угаасаа инээж явдаг. Монголд миний анзаарсан юм болохоор ингээл хүмүүс турах юмсан гэж яриад байдаг. Тэгсээр нэ уул нэх начиг иддэг аппетиттэй төрлийн хүмүүс биш байгаа байхгүй. Гэтэ ингээд зүгээр ингээл зурагт үзээл турах юмсан гэж бодоод байгаа юм шүн ингээл чипс идэл те ямар ч юм үйлдэл байхгүй. Тэгээ тэрэн дээр бол би айгүй харамсдаг яг эмгэгтэйчүүдтэй хандаж хэлэхэд бол үнэхээр нөгөө турах бол миний хувьд амар амархан. Турах шиг амархан юм байхгүй. Тархлах бол айгүй хэцүү байдаг гэж байгаа шүү. Мас нэмэх шиг хэцүү юм байхгүй. Тэгэхээр нөгөө зүгээр бодоод ахгүйгээр тэрийгэ үйлдэл болгоод яг ингээ зүгээр хөдөлгөөн л хийгээд хөдөлгөөн нойр хоёр хол амар чухал. За мэдээж хоол чухал. А тэгээд тэрийгэ хослуулаад яг ингээ үйлдэл хийгээд ингээд зүгээр яг зурагт үзэх завгүй болчих тийм аа. Би одоо зурагт ер нь бас үзэг үзэх амар дуртай кино үзэх амар дуртай гэхдээ бас
үнэхээр амжилтгүй байхгүй юу? Завгүй. Тэгэхээр зурагт үзхүү, бэлтгэл хийх үү гэвэл бэлтгэлийг нь сонгодог байвал яг та нар маань ингээд амар олон жил struggle хийхгүй ингээд ядрахгүй тий ингээд туйлдахгүй ингээд турах юмсан гэж одоо олон жил тарганараа явахгүй л гэдгийг хэлмээрэн. Тэгээ ер нь ал хүн өөрөө өөртөө тэмцэж өөрийгөө ялан дийлж ин гэдэг бол тэр ямар ч хүнтэй харьцуулшгүй илүү маш том ололт амжилт гэж би боддог. Тэжиж Монгол хүмүүс маань дунджиж тийш дээ эрүүл байна. За шүдрэгийн ингээд өөртөө яг зориг тавьчаад тэр зорьсон зүйл байвал тэрэндээ бүр ингээд шамтрахгүй ардан цаавал гарддаг тийм зан чанар шүү дээ. Тэр альва одоо энэ зан чанар сайн одоо төлөвшлүүд бол мэдээж бидний бага насндаа суусан, сурсан, эцэг их гэр бүлдээ сурсан хамгийн зөв одоо боловсрал, хамгийн сайн боловсрал гэдэг болов. Тэгэхээр яг энэ зан чанарыг нь суулгаж өгсөн хүн хин бэ? Эжээсээ аваасаа хинээс нь гэдэг юм тий. Нэг тийм гоё одоо сурсан зүйл болно. Нандин дурсан чинь хуваагдцул. За манаа ээжээс лахта ээжтэй амар юм төстэй характерууд аягүй их байдаг шүү. Аа тэгээд яг аа багаасаа би бол авто өсөөгүй. Аа бахгүй. Тэгээд аав гэж дуудаж өсөөгүй болохоор аав ямар гэдгийг бас мэдэхгүй. Аа тэгээд айлын ганц тэгээд ер нь багаасаа ингээд бие даасан. 7 настайгаасаа эхэлж ингээд бүжиглээл. Ингээд хүмүүсийн дуучтын арт бүжиглээл, мөнгө олж эхлээл тий. Тэг ингээд ер нь багаасаа аягүй бие даасан аягүй олонтойгоо хамт олонтой ингээд дуулан секц мэгцэнд яваа. Тэгээд одоо нөгөө нэг одоо эргээд ботход ээжтэй баярлдаг ганц л юм байдیں۔ Тэр нь болохоор амар намайг дэмждэг байсан. Юу ч хийсэн дэмждэг. Тэгэл ингээд нөгөө гэр бүл цаанаас ингээд дэмжих мэдрэмж чинь ингээд тэр хүнийг зүгээр ингээд чөлөөтэй суул ингээд амар ихчлөөтэйгээр ингээд дүүлэн жигүүрэх одоо дүүлэн нисэх тэр тал жигүүрийг нь өчсөж байгаа байхгүй тий. Төлөвлөн гэхээр олон жилээр нь олон сар олон одоо 7 хоног болгоноор нь төлөвлөл явж исэн байна тий. Аа яг төлөвлөгөөн дээр өнөөдрийг хүртэл хүнтэй суухгүй гэдэг төлөвлөгөө байсан байгаагүй шүү дээ. Би тэн нь бол бүгд хүүхдүүдтэй. А тийм ямтай багш хүүхдүүдтэй. Бүр олон хүүхдтэй. Тэгээ яг хөө би 13 жилийн өмнө яг ийм хүнтэй сууна гэж биччихсэн юм байлээ. Зурчихсэн юм байлээ. Зург нь байлээ. Ийм характертай, ийм хүн те. Яг л ийм хүнтэй суундаа гэж би биччихсэн юм байлээ. Тэгээ би тэрийгээ саяхан олсон өнгөрсөн жил. Тэг би ингээ гайхаа шокнд ороод ямар сони юм бэ гэд. Ямар одоо байранд амьдрахч гэдэг юм хэрэг байсан тэр хүн. Үсэн чинь одоо манай нөхөр яг тийм хүн. Тэгээд яг би нөхөр гэдэг нь одоо саяхан сүү тавьсан. За баяр хүргэе. Баярлаа. Тэгээд сүү залуутай болсон. Тэгээд бид хоёр хурмаа бол эргэжил хийнэ гэж төлөвлөж байгаа. Тийм тэгээд манай энэ жил хийнэлгээд байгаа. Тэгээд би энэ жил амжихгүй байх гэдэг юм байсан юм биш үү те. Гэсэн чи харин мөн байсан. Одоо би ингээд хүүхд тахтай. Би чинь нөхөртөө анхны харцаар дурсаахгүй. Миний анхны харцаар дурсан анхны залуу маань эсвэл тэгээд би Монгол эмэгтэй хүний 13 30 хэдэн чи мхийг ашиглаад нөхөр олдсон байдیں۔ Ер нь олно залууга ер нь олно ууж яссэн л да. Тэгээ одоо бол угаасаа нэг сүд залуу сүд бүсгүй болоод угаасаа гэрлэх нь тодорхойлцсон. Тэгээ яг миний хүсдэг байсан хүн тэгээд яг ингээд би ч өөрөө амар өөрийнхоороо эрэх дураараа амар ийм хүн баггүй юу? Гэсэн чи бас нөхөр орж ирсэн чи үгүй өөр болж илээ шүү. Тэгээд эмэгтэй хүн бас л өөр юм байна даа гэж бодсон. Бүх юмыг өөрийнхоороо хийдэг байсан бол одоо бас нөхрийн ингээд зүг рүү ингээд яваад эргээ бодонгот нөхрийн зүв болчиход байгаа байхгүй жоохон. Тийм. Тэгээд мэдээж амар гоёгаа яг юм хүсэж байгаа амьдралынхаа яг одоо л би амьдралынхаа гараг эхэлж байна. Тэгээд яг нөгөө нэг би одоо гэр бүл зохиоход бэлэн байна гэсэн үедээ бас бид хоёр гэр бүл олж байгаа. Ер нь аль ингээд амар тийм эерэг хандлагатай байгаад манайха өөрсдөө амар соёлж аад гоё те зүгээр л замын хөдөлгөөнөөс эхлээл би бинийг стресс дүүлэхгүй байгаа л тэртээ тэрэнгүү тэнд очиод улаан гэрэл дээр зогсохоос хойш те энд чөлөөтэй байгаа хүнийг нь явуулчих л да те гих мэдчлэн ийм жижигхэн хандлагуудаас болоод ер нь аль стресс гэдэг юм чи үүсээд байгаа шүү те. А тэгээд яг тэр ийм нөгөө нэг хандлагыг суулгахын тулд ингээд өөрсдөө амар эрэг байгаад би одоо ингээд нөгөө сошиал руу нээх ингээ ороод юм юм эргүүлдэггүй байхгүй яг өөрийнхөө хийх юм хийчихэл гарчдаг юм юм уншдаггүй тэнгуү зарим бас нэг мэдээллүүдээс дандаа хоцорсон байдаг гэхдээ тэр нь бас зүгээр эдэг нэг бодлын одоо таригчин дандаа л нэг юм юм ухаа юм ингээл тээж авч явах юм хогийн сав биш шүү дээ тэ заримдаа бас өөрийнхөө тархийг амрааж явах хэрэгтэй хүний амьдралд юм чинь хүний л амьдрал юм чинь хүчнөө өөрт нь бас асуудлууд байгаа өөрт нь хувийн стресс байгаа тэ амжуулах хар гэрийн хүчнөө юм байгаа шүү дээ тэр болгоныг мэдээж сошиал дээр зарлахгүй. А гэхдээ
ингээд нөгөө хүний орон зайр нэвтрэх халтах гэдэг чинь бас амар бүдүүлэг зүйл л дээ. Одоо хүний бодол оюун сэтгэхүйг эргүүлэх гэж үзэх ч юм уу тий. Мэдээж нөгөө дор бүрнээл ингээд хүн чинь өөрсдөө оюун ухаантай а гэхдээ а зүгээр нэг тийм эерэг хандлага амир дутаад идэм шиг санагдаад идэн. Тэгэл хүн сайхан үг хэлж амнаасаа сайхан үг унгахыг хүсдэг. Тэр яг тэрийг бас хэрэгэлдэг юм шиг санагдаад хэрэгэлдэг хэрэгэлдэг. Сторинууд харах тийм хэрэгэлдэг ер нь тэгээд би нөгөө нэг яг ингээд бас хүн л юм чинь жоохон ингээд дургу хүмүүн байна тий. За яагаад дургу илээ гэж бодно тий. Ингээд жоохон муухай үг ингээд хүнийг ингээд муулах зуулах ч юм уу янз янзым ярих гэнгүүт хүүе ийм хөөрхөн урал муухай үг хэлж болохгүй шүү дээ. Өөрийгөө зөксөөх ч юм уу тий. Ингээд мангар өөрийгөө шидэн шүү дээ дээш нь. Ийм хөөрхөн нүдтэй гэж муухай юм харахгүй шүү гэдэг ч юм уу тий. Яг тиймэрхүү байдлаар юу өөрийгөө амар тэгэж авч явдаг. А тэгтээ мэдээж болохгүй бүтгүй байгаа юм хэлэх нь зөв. А тэрнтэй бол идэлрээтних энийгэд байж гэсэн үг бол биш. Гэтэ зүгээр яг юун дээр вэ хизээ ямар цагт вэ гэдгээ бас мэддэг байх нь амар том соёл юм болов уу гэж боддог. Залуу ээжүүдээс үзчихэд магадгүй гэж бодоод яад чим миний одоо төрөөнөөс хойш ярианыудыг сонсож байгаа бол ээж нь ямар хүмэд боллоо гэж бодогдоод ярил танаа да. Тэгээд энэ сайхан охиныг одоо нөө зөв хүн болоод суурийн тавьж хүмүүжэхэд одоо барилгаар бол хундамын зөв цутгаад тий. Тэгээд яг ийм гоё зоригтой тэрэндээ зоригтой, дайрдаг, зүтгэлтэй, ард нь гардаг, тууштай тэр зан чанарыг бий болгосон энэ эмгтэй бий болгоч өсгсөн ээжийнхэн тухай илүү одоо сонсонгоо залуу ээжүүд охтоодоо өсгөхтөө, хүүгүүдэд өсгөхтөө тий хүүхдтэй юу анхаарах уу гэдэг дээр хоёулаа яриа. Ээжийнхэн түүх бас нэмэр олж магадгүй санагдаад байна. Ээжийнхэн тухай жоохон бид нэр ээжийнхээ тухай ерөөсөө ярьж байгаагүй юм байна. Би Америк явтлаа. Ер нь ээжтэйгээ нэг тийм сайхан харилцаатай байгаагүй. Бид хоёрын дунд дандаа асуудал үүдэг. Тэгээ нэг юм өсвөр наснаасаа эхлээл нэг охтууд чи ээжүүдийгээ нэг үзи ядаж эхэлдэг үе нь байдаг шүү. Бараг би гэрээс чи явчих гээл те. Нэг юм ээжэсээ л салчвал амьдрал гоёлох гэдэг юм шиг те. Яг тийм үе маань ингээм амар удаан үргэлжилсэн, амар олон жил үргэлжилсэн. Тэгээ би гэрээсээ гараад 10 хэдэн жил болж байна. Тэгээ яг тустаа гараад гэсэн үг шүү дээ те. Тэгээд ингээд ээжтэйгээ юусэн ингээ ойлголцдгүй ингээд тэр яг ам нэхэр л ингээл хэрэлдчих гээлээдэг те нэг юм ээжтэйгээ нэг л нэг тийм гоё ингээд нэг ойлголцож чаддгүй байсан ингээд юм ярих гэхээр хэрэлдчих гээл тэгэл ер нь юм зайтай ингээл бусдараа л хоёлаа ингээд ингэж явдаг байсан. А тэгээд Америк явж ирсний дараа манай ээж амар өөр болсон байсан. Амар надад амар хөшөрсөн юм шиг мэдрэмж өгөөд хандлага нь амар өөр болсон те. Тэгээд ингээд намайг илүү ойлгоод байгаа юм шиг надад ингээд нөгөө нэг бүх ингээд мэдрэмжүүдийн аамир ингээд хилдэг болцсон, хуваалцдаг болцсон. Аа тэгээд бит хоёр яг ирснээс хойш яг сүүлийн нэг жил яг үнэнэл хэлээ. Сүүлийн нэг жил бол бүр үнэхээр бүр их охин хоёр шиг аа гэхдээ бүрээсээ хизээж хаагцаа салхаргүй бараг нөгөө амрах хайртууд шиг бүр аамир татналсан. Тэгээд ээжигээ одоо бол бүр илүү юм хайрлах одоо мэдрэм сэтгэл өмнө нөгөө нэг би нэг ойлгуулж чаддгүй ингээд нэг юм ингээд нэг хоёулаа ижлэгэн характертай хоёр хүн болохоор ингээд нэг цаанаасаа ингээд идэг гэсэн юм шиг. Тэгэл яг явж ирснээс хойш ээжч миний үн цэнийг ойлгосон, би ч ээжийн үн цэнийг ойлгосон. Тэгээд яг юм найз зуучиг байнгын ээжтэйгээ болцох цаг гаргадаг болоод тий хамт гадуур хоёлохнаа явах ч юм уу тий ингээд ээжтэй бүр илүү танилцаад ирсэн чинь айгүй хөөрхөн юм хтэй гэдэм байлээ. Айгүй юм. Тэгээ би хоёр нэг юм зураг авалт хийсэн аахгүй юу? Тэгээд яг студид ингээд ижлэх офц уфцтай ингээд зураг авалт хийгээд тэгснээ би ээжийг харснаа. Оо нүрээ будаал үсээ янзлал гараад зүч. Хүүе ямар дайжгүй хөөрхөн царайлаг эмэгтэй вэ? Та ч өстө дайжгүй хөөрхөн байсан юм шүү гэсч. Чи ийм дайжгүй хөөрхнэс ийм л хөөрхөн гарч байгаа ш тэ баг ийм хөөрхөн охин болж төрчөөд баг чи ээжийнхээ дайжгүйг одоо харж байгаа юм уу гэдэг ч юм уу тэ. Одоо бол яг ингээд ээжтэйгээ яг найз суучиг амар дотно яг ийм одоо би ингээд алдсан бүх тэр олон жилүүдээ яг одоо л нөхий гэж бодож байгаа. Тэгээд ээжтэй бас хайртай шүү гэж хэлмээр юм. Яг энэ дээр уйлтуулаа нэг тавчхан хэлэхэд хүүе ээжийг ирсэн ч уйлах гадах ямар тэнэг. Би юм амар сонир сони юм дээр ингээд сонир сони гинэ яна ээжээ sorry гэдэг үг чинь өөрө тэ энэ дэлхий чамаа тэгээд хүн болгоод тэгээд чиний төлөө бүхнийг л зориулсан байгаа шүү. Ээж нь ийм дайч охны би болохын тулд ганцаараа хэрнэ тий тэр болгон цан чанар одоо ингээд тэр хүний одоо нөгөө дотроос чин сэтгэл байсан учраас маш чанга хатуу байсан учраас өнөөдрийн шүдрийг би болсон гэж би өөртөө бодчихлаа. Тэгээчээрээ бас амар бахарх тийм аа угаасаа яг одоогийн намайг би болох ээжийн одоо нөмөр нөлөө яг гарт баригдаж нүдэнд үзэгдгээр байгааг хүч гэсэн тий
яг ингээд ард минь асфальттай танк миний яг ингээд баруун гар олоод яг ингээд манай эцээ Америк явсан. Тэг явсан чи ээжийг явсан чи би уйлаад тэг хүүе би яагаад уйлаад байгаа юм болоо гэсэн чи нэг юм хоосорж байгаа мэдрэмж авсан. Тэгэд ээж нөгөө хажууд байхад л тэгэд нэг юм дүүрэн миний бүх юм ингээд нэг бүр ингээд бүрэн бүтэн мэдрэмж автгийг сая ээж маань одоо яваад долоож ханаагүй байна. Дөрв хонжино тав хонжин тэгэд яг тэгэхэд мэдэрсэн. Тэгэд ээж тэгээ яг сүүлийн нэг жил бүр ингээд бараг 10 жил амар татна байсан юм шиг байгаа. Ээжигээ яг дэрэгтэй аваад би ч одоо ээжтэйг амьдраагүй 12 жил болсон байгаа шүү дээ. Тэгээ бүр ингээд амар гоё харилцаа үүсж ингэж би одоо нэг амар олон жил хитрхи би дааж ганцаараа ингэж явсан байна гэж одоо ер нь олж байгаа харамсаж байгаа. Гэхдээ тэр харамсал эргээд юу ч авчрахгүй учраас ерөөсө харамсахгүйгээр зүгээр үйлдэл болгоёгээд одоо ер нь алдсан он жилүүдийн нөхөхийн тулд ээжтэйгээ маш гоё татан найз үучиг бүх юмаа ярьдаг юугаач нуудгүй тэгээд нэг юм амар итгэдэг болсон. Өмнө нь болохоор ингээл нэг юм тусдаа л яваад идэгээс аахгүй өөр өөрийнхөө юм хийгээл ээж тэнд өөрийнхөө юм хийгээл бүтээр нэг юм зүгээр л ээж охин гэдэг нэртэй гэхдээ ерөөсө тийм нэг яг нэг бонд байж чадахгүйсэн тэгээд одоо бол ингээд маш гоё амьдралынхаа би бүр ингээ хамгийн жаргалтай хамгийн ингээд нөгөө чаленжийн хэрнээ амар юм жаргалтайгаар ингээд одоо юу гэдэг одоо шинэ өөртөө баг танилцж байгаа гэх юм уу ээжтэйгээ өөртөл танилцаад нэг юм маш гоё үе мөч дээр явж байгаа. Бид нэр яг ингээд амьдралынхаа хамгийн одоо чухал гэж бодоол одоо иргэний өмнөхний хугацаа, пассвортын хугацаа дууслаа, тэрний хугацаа дууслаа, шалгалтандаа дуус, цаг хугацаанд дууслаа. Бүх юм дандаа цаг хугацаатай. Яарал гэдэг тийм. Тэгсэн хэрнээ хамгийн хайртай хүмүүс бол хамгийн нандин чухал гэсэн зүйл дуус хугацаа байхгүй юм шиг ханддаг. Тэгэд нэг л өглөө сэрэхэд байхгүй, хажууд байхгүй, авиж байхгүй тийм хажууд аль хизээний бүр тахиж хизээч хоолон сасгуу тахиж хизээч хүндрийн өнөрлөхгүй тахиж хизээч тэмрүүлэхгүй тахиж хизээч өвхлүүлэхгүй тий хүсээд ч ичж загнахгүй тийм ингээд алддаг. Тэгэнт яг уу амьдрал таашаал гэдэг энэ нэвтрүүлгийн ерөөсө гол зорилго нь монгол хүмүүсийн ханд дундаж наслтыг л урцгах зорилготой байгаа юм. Ойлголцохгүй явж байгаа он жилүүд тий эц төгсгөлд нь ойлгож байгаа олвол маш олон зүйл алдж байгаа нэгдүгээрт хоёрдугаарт би сэтгэлээрээ өвдөж байгаа ямар нэгэн хорт хавдруу тусч байгаа тий мэдээч нөгөө одоо эрүүл мэнд чинь ингээ тайртай хүмүүстэйгээ урт удаан байх хамгийн том баталгаа болчихж байгаа аахгүй тэгэхээр өөрийнхөө төлөө хайртай хүмүүсийнхаа төлөө тэг миний нэг давуу тал байдаг гэж би өөрөө хувьдаа боддог тэрний юу вэ гэхээр би яг одоо цагтаа амьдрахыг амар хүсдэг одоо яг байгаадаа үнэн байгаад одоо л яг ингээд бүх юм цаг хугацаатай мөнхийн юм гэж хаач байхгүй. Тэгэхээр яг ингээ байгаа хүмүүстэй сэтгэлээ тултлан гаргахыг хүсдэг, байгаа хүмүүстэй тултлан хайрлахыг хүсдэг. А гэрийнхэн даач тэр найз нөхөддөөч тэр өөртөөч тэр ингээд цагийг би амар ингээд гаргаж одоо бүх зүйлийн балансыг амар тэнцвэржүүлэхийг хүсдэг. Эрүүл саруул хайрын хрийлэл итгэл найдвараар дамжуулан таны амьдралд хоолтн эм болтугай цэвэр байгалийн үндэсний бүтээгдэхүүн орго далтуу модны тасгүй трас тасгүй ямар ч хүнсний нэмэлтгүй шар тастай олон үртэй аму жигмэг эрүүл хүнс аму жигмэг This is gonna be the best day ever You come and look so fresh I can't get no better Baby I'm a T-Rex ready to rumble ready to flex I'm the king of the jungle gonna be the
Монгол хүний төрхний өнцлөгт тохирулсан нүүрний төрх засах, хамар, уруул хэлбэржүүлэх, залуучуулах ажилбарыг нутагшуулагч Эния эмнэлэг. Эрхэмсэг гоо цэглэнг Эния урлан. За Улаанбаатар хотын хувьд бол миний хамгийн ихээр ирж одоо холдог давхар илүүдэлж ингээ хасахад тустай ирүүл хамгийн гоё одоо ирүүл орцтой технологитой хоолнууд байдаг. Скандинавийн ресторанаас хойлоо үргэлжлүүлээд гоё амттай хоолоо идэнэ. За хоолны өмнө болохоор шүдрээтэйгээ нэг хөөрхөн тест одоо хойлоо бараг юуны химийн лабораторитой юм шиг болоод байна шүү дээ. Аа нөгөө боза маань үр тарай одоо ингээ хүний бид хэрэгтэй тэр суур ундаа гэж нэрлэдэг байгаа шүүс жүүс гэдэг. Аа би бол илүү ундаа гэхээс илүү нэг юм хоолж ажлууртаа хоол олгож хэдвэл илүү зүгээр. Одоо нэг хоол зүйчийн зүгээс суурийг нь иднараасаа бэлдээд тэгэнгүүтээ аман дотор альва юм юм жижилчиж тархинд цацсан мэдрэмж маш хурд ирдэг. Тэгэхээр одоо энд байгаа дөрвөн төрлийн үндсэн суур нөгөө үр тарайнаасаа болон жимс ногоноосоо гаргаж явсан юм суурнууд байгаа байхгүй. Тэгэхээр энд болохоор бууцааны одоо жишээ нь ногоо сайдаж чаддгүй хүн болвол шууд ингээд дууж болно гэсэн суур. За энд гүзээлцгнийх энд болохоор үр тарайных нь яг самартай хамт нөгөө манай Монголд ургадаг гой самар одоо чи хамгийн дуртай цөмдөг тий. Тэгээд чацаргантай гэсэн юм дөрвөн төрлөөс нь бэлдсэн байна. За энэ болохоор зүгээр смути жуус нь чи тий. За эхлээд болохоор за эхлээд шууд гүзээлцгнтэйгээс нь эхлээ. Тэнгүүтээ. Хойло энэ дээр би бол илүү obvious юм уу нэг юм хатаасан үү? Сул амттай шүү. Ямар ч нэг өөр нэмэлт юм биш ч үуч байхгүй. За энэ дээр нэмэх нь энэ би бол хатаасан жимсийг цангистай үзмтэй энийг нэмээд дээр нь хийгээд идээд үзээрэй. За одоо болохоор нь эндээсээ оруулаад уу? Тэгээд үү? Тий. За бас миксер дэж болох юм байна тий. Шууд итгэхэд бэлдсэн хуурцсан байгаа. Юу нь болохоор obvious нь давхар хатаасан жимстэй. Бүр илүү жимс нэмэх юм бол бүр гоё хажуу талтай халбгаа хэрэглээч. Гарахуд уугаад ирлээ шүү дээ. Йоо яах вэ? Тэгээд тэгэхэр илүү нөгөө хүний тарих яаж ажилтгүү гэхээр юм мэдчихин гэдэг нөгөө ажиллаад ирэхээр хурдан цатах тохиолддог. А шингэн зүйл юм бол бас хамаагүй их уулууч чинь тий. Тэгтээ ч жингээ хасаад маш сайн тустай. Дээрээс нь эрүүл мэнд хүүхдэд жишээ нь хор ингээд гүйлгээд байгаа хүүхдэд дуулган гоц өөрлч чинь гэж байгаа. А шартцсан хүн маргааш нь уугаад бас шарн тайлагдах жишээний юм болоо. За энд болохоор самартай одоо хэлээ. Энэ бол нэг тэм зөөлхөн амттай. Үр тарайны шүсэн самартайгаа гэсүг. Энд дээр яг овёсны жохон гээд бас дээр нь хэлэх зүгээр. Би бол аль аль нь бүгднгийн уусан. Гоё юм байна. Нэг юм чихэргүү тарг шиг юм байна. Тийм юм айдаахан аа зэрэг нөгөө амар гоё юм байна. Оройдоо нэг үлдээ үлэрдэгчтэй үсөөл тэгэл яг нөгөө хоолоо барьж байгаа үед бүр их үсөөл. Яг ингээд нөгөө хоол барьж гин гэж бодохоор улам өсөд. Тэгээ шүн дандаа 12-оос хоошоо бүр амар өсдөг. Тэгвэл хөнгөн уучхад 15 калори жишээ байж байгаа. Тэгэхээр бооцаа бол бас Монгол улсад хийгдэж байгаа хамгийн анхны үйлдвэр. Тэгэхээр ер нь нэг тийм аавал ханас ах вэ? Бооцагийн хаота бүх хүнсний сүлжээлгүүрүүдээр байгаа юм билэ. А бас яг нь үйлдвэртийн холбогдох бол би бас description хэсгээр сошиал дээр бол оруулаад өгч болно. Тэг ер нь манайхны нөгөө гаргадаг нэг алдаа нь жин хас чин гэдэг лэн барахаар тэр чигт нь гурил үр тарай бууда энэ бүх юм хасаа ичдэг. Хоол хасаад гэтэл эргээгээд хоол чишин тийжэлчээ тий. Тэгээ эргээд нэмэхэд маш их нэмждэг. Эргээд идэнгүүт тэгэхээр нөгөө зүвийг нь сонгож идэх нь хамгийн чухал байгаа байхгүй юу? Гоё мэн. За одоо болохоор бууцааны. За одоо нөгөө спинеч гэдэг тий. Спинеч ерөөсөө ногоо хэргэлдэггүй. Ногоо өнгийн ногоо ерөөсөө хэргэлдэггүй. Яг оо идэж чадна гэхдээ идэх дурггүй. Тэгэхээр ингээд уучиж болно гэсэн. Тэгвэл идэж чаддгүй хүмүүс энэ. Өгөө энийг уух юм биш. Зүгээр нэ. Ямар гоё юм бэ? Надад бол бас зүгээр маш гоё санагдсан. Илүү их таалагдсан нь самарныхаа. Би юм илүү дутуу юм уу гээ. Жохон нэг юм сул амттай болохоор дэжгүй уучих юм байна. Хэрвээ юм хитрхийн амар хитрхийн ногоо могоо байвал бас уучдахгүй юм байна. Зя. За тест эмчтэй. Ямар гоё юм бэ? За ингээ хойлонгийн захиалсан зутан шилнүүд нь маань ирсэн байна. Миний хувьд бол хулууны цулууны цут яг нэр нь миний болохоор томатны тий томатны помидорных
Хамд аха. Тэ помидор улаан л ойл гэж. Одоо ингэ помидор гэдэг үгээ монголоор ойлгоод байна шүү дээ. Тэснэ улаан л ойл. Тэгээ би болохоор цукини буюу хулууных. Тэгээ хулууны болохоор ач тусна илүү хавантад байгаа юм бүлцээгээд байгаа хүмүүс хаванга хөөхийн тулд уухад бол маш хурдан үр дүн гардаг. Аа харин яг энэ одоо улаан лойлных болохоор зүрх сэтгэлийн үйл ажиллагаа болон цус багталттай хүмүүс маш сайн байдаг. Цус багталттай зүрхний асуудалтай хүн нэна. Тэгээ улаан лойлных ер нь яг улаан лойл бас нэг хэргэлдэггүй амьдрал дээр гой шүлэн аа тэгээд цутан шүлэн дугаас айгуу дуртай. Ер нь хоолнд бол айгуу сайн. Тэгээ хоолноос би амар ирчүүч авдаг. Хамгийн өндөр жинтэй олж исэн үн хизээ исэн бэ? Хөөе сая 57 олсон шүү дээ. Сая яг 7 өдний өмнө. Тэр нь хамгийн өндөр. Хамгийн өндөр. 57-ог би ер нь ойрын 15 жил хараагүй юм бэлээ. Тэгээ жоохон өсвөр насн дээрээ байхдаа л байсан. Нэг юм бандгар нэг юм тийм болцоор охин байсан байхгүй. Тэгээд ер нь 14-5 жил 57 болж үзээгүй. Би дандаа л ер нь жингээ хасж байсан. Хамгийн багтаа 47 байж байсан. Тэгээд ер нь ал надад нэг 51 байхад л яг гоё харагддаг аахгүй. Гэхдээ би нөгөө жинт нэх амар ачаал бүгд л өгдөггүй. Ер нь л хин ч ингээл харснаа чи хэдэн килограмын гэдэггүй штэ. Зүгээр ингээд нөгөө харагдах тэр пропорц л амар чухал. Тийм болохоор би жинт бол нэг ачаал бүгд л өгдөггүй. Гэхдээ зүгээр миний яг ингээд нэг өөртөө таалагддаг гоё байдаг жим маань 51 байдیں۔ 49-мс олчоор бас арай жоохон ингээд түм ачлчаад байдаг. Хитрхий турад муухай харагдах гад байдаг. Аа тэгээд бас жоохон булчинлаг, мулчинлаг юм туранхаа болохоор бас тийм амар хитэн муухай туралдаа бол ордгүй. Яг нэг юм яг тохирсон биетэ харагддаг жим маань бол 51 гэдэг юм л. Тэгтээ 57 гэд яг гадаадаас ирээд Тайландаас ирээд харсан ч 57 олцсон. Оо гэл би яг шокнд орол. Тэгэл үе гэл тэгэл яг 7 хоног тасралтгүй бэлтгэл хийгээл тэгээ 4 жил хассан байгаа. Одоо яг байсан жингээсээ 2 жил илүү байна. Аа насан туршдаа эрүүл байхын тулд ямар нэгэн бүтээгдэхүүн ч юм уу ямар нэгэн зүйлийг нэрлэе чи гэх юм бол юуг нэрлэх вэ? Эрүүл байхын тулд зөвхөн нэг бүтээгдэхүүн л авч явна. Одоо авч явна гэж хаашаа явах гэдэг юм бол за ямар ч юм. Тэрийг л байнг их юм байна тийм үү? Нэг л зүйл. Заавал идэх юм байх салфтаа ч биш. Маханд л би амар дуртай. Махтай байвал тэгэл ер нь болчин доо. Ирчвчээ авчна. Яг махчин бол хоолыг оруулах чинь яг амттан авч явахар чинь тэгэл тархлаал тэр чинь хоол болохгүй тэгэл байнгын өсөөл. Цусан дугаасаа сахар орчхор чинь тэргээ нэхэд идэх гэж байгаа байхгүй. Тэгээ яг тэрийгээ нэг 7-аас 10 хоног тисчүүл ер нь аппетит нь буучт юм билээ. Гэтэ тэр 7-аас 10 хоног бол их хэцүү 10 хоног. Тийм гэхдээ ер нь тэгээ махтай байвал махчин угаасаа уурга гэж явдаг шүү дээ. Тэгэл уурга нөхөөл явж хахт ер нь бол газардахгүй хаа гэж боддог. Мэрчвчтэй байхын тулд тоол сайддаг. Бас сайн унтах хэрэгтэй. Гэтэ би одоо насных юм уу? Унтаха болжээ. За тэгэнгүүт яг махан дээр нь одоо хоол зүчийн талаас нэг тавчхан зөвлөхөд би яг бүр хэрэгэр дөргөө дахиад одоо дахин дахин хүмүүстэй санал олгоод байгаа нэгдүгээр гарал өгшөл те Монгол үндэсний үйлдвэрлэл. Тэгэхээр гарал өгшөл нь тодорхой аюулгүй те хүнсний аюулгүй байдал талаа бодсон ч хоёр талхаар манай монголчуудын улаан өнгөтэй махных нь хэрэгдэх хитрхи их учраас маш хүнд төрлийн махыг маш их хэмжээт иддэг болохоор нас нөгөө монгол хүний дундаж наслалт уртсан гэхэд нөлөөлөх хамгийн чухал зүйл. Тийм болохоор одоо нийт үзэж байгаа хүмүүс маань те 7 өдрийн ядаж 2-оос 3 өдөрт нь цагаан өнгөтэй махны хэрэглэгийг ахиу хэрэглээдээ сураа. Тэр бол дэмжиж нугасаа нөгөө хөнгөн шүү дээ те. Хөнгөн хоол учраас бас нөгөө шингэлтэн ч гэсэн хурдан. Тэгээд яг бид нар им одоо им ходоод гэцний асуудалгүй болчвол бас ер нь турхаа байхаар хүмүүс аа. Яг гоо. Одоо нөгөө өтгөний асуудалтай хүмүүс ингээд өтгөний хоригдлуусаар ага тархлаад байдаг. Тэгэхээр яг тэрийг амар сайн гаргаад сурчих юм бол бас тийм нөгөө хөнгөө холнуучин яг тэрэнд бас айгүй нөлөөтэй ялангуяа ногоо могоол. Тэгээд ногоон энтриг бас идэх дургу болохоор иддгүү ер нь зарим нь бол бүр ингээд чаддгүү багасаа идээгүү ч юм уу те а гэхдээ одоо бол ингээд нөгөө хэрэглээндээ оруулах гэж амар хичээгээд ингээд баг багаар үзэж тараал үсэрч наалтаал тэгээл яаж байгаа те яг нөгөө хоолтон дээр илүү хичээж байгаа гэдэг яг үнэнгээл ингээд хэлж байгаа те шүдрээ тийм шүү дээ ногоон дургу тэгтээ би хичээж байгаа зөв хоолол хоолхоос илүү амттай хоолоо идчихэж л амттан идчихэж л ингээд таашаал аваад байгаа учраас би
идчихэ шатаадаг. Тэгтээ зүв байх гэж хичээгээд байгаа гэдэг. Хичээж байгаа, хичээж байгаа. Хичээж байгаа зүйлсүүдээс ингээ хуваалцах юм бол яг өөртөө чи ижилхэн төрлийн хүмүүс маш их байдаг л да. Одоо миний шавнар дотор би өөрөө хүртэлтэй. Ерөөсөл амттанд ерөөсөө бүхнийг өөхөд бэлнэ. Тэгэхээр яг тийм тохиолдолд шүүдрээ өөх зөвлөгөө өгөөч дүүнэр та, үеийнхэндээ их шахах. За, ер нь бол яг нөгөө нэг яг тэрийг нөгөө ямар ч одоо сайн зүйлийг хэтрүүлэн хэрэглэхэд хор олно. Одоо чинь эмч вэ тий? Одоо хүнийг идгээдэг эм штэ тий? Тэгэхээр эмийг бас хэтрүүлэн хэрэглэхэд хор олно гэдэг шиг амттныг яг хор гэж харах хэрэгтэй юм шиг байна. Одоо би яг тэгэж хардаг үе дээрээ явж байгаа байхгүй юу? Айл болох нөгөө эрүүл гэсэн юмыг хайх. Тэгээ эрүүл юмнууд чинь жоохон амтггүй шүү дээ. Амтггүй байх. Гэтэ тэгсэн ч гэсэндэ нэг юм амттай идмээр байгаа аппетита дараа сурчин гэдэг чинь бас амар том юм. Аа тэгээд эхний нэг 7 хоног л амар хэцүү ингээд нэг ууртаа олоод яагаад байгааг нь мэдгэдэггүй. Яг нэг хаврын тэнгэр шиг заяо. Нэг бороо ороод шороогоо шуураал тээ цасмаас ороод тээ бөө юм болж байгаа байхгүй энэ дотор чинь. Тэгээ яагаад байгааг мэдгүйсэн чинь амтд нь дутагдаад. Тэгээд нэг юм жижигхэн амттай идчихэнгүүт ингээд буцаал нэг амар амхан сэргийг ч юм уу те 21,000-д орж яхад би яг үнэн төрхөө гаргасан шүү дээ. Ер нь ингээд амар ааштай болоод уртаа олоод тэгснэ 200 төгрөг үлдсэн чинь чихэр авч идчихсэн шүү дээ. Тэгээд нөө нэг үг гарахгүй байсан чинь нөгөө хоёр чихэр авч идсэн ээ амар юм болоод ингээд нэг сэргээл ирж байгаа байхгүй. Тэгэхээр угаасаа амттны хэрэглэл бол байх ёстой. Тэгтээ тэр ингээд нөгөө хэтрүүлэхгүйгээр маш багаар байж ах хэрэгтэй байгаа тохгүй бүр ингээд цуснаасаа ингээд нэгтэг болтол нь хэрэглэхгүйгээр тэгээ одоо бол би яг ингээд ахта авахта мөнгө төлж авахта эн чинь хор штэ би хор худалдаж авах уу хоол худалдаж авах уу гэдэг дээр хоолоо сонгодог болдог ч юм уу те мэдээч хэцүү амар ингээд амар өөртөөгээ тэмцэн өөрийнхөө хүсэж байгаа ямыг хориглно гэдэг чинь амар хэцүү а гэхдээ мэдээж өөрийнхөө эрүүл мэндийн хувьд бол яг зарим нэг золиосууд яг аа нэг зарим нэг амттай идэхгүй байгаа нь одоо золиослол юм байна л дээ амар том том юм яриад гэхдээ нэг тийм заримдаа нэг урамшуулад өөртөө нэг гоё амттай авч идэх дуртай ч юм уу за тийг эхлээ хойлоо цутан шүлээ сайх идчихээ тэгээ тэрнийхээ дараа болохоор оргод хаар хийсэн а тахины оромог тэг гурвалжин будаа брокколитай гэнгүүт нөгөө ногоон цэцэгтэй цатаа тэгэнгүүт ингээд яг бүгд нэг хоорондоо амтгүй болох үү гэж гисэн тийм анх би тийг санагдчихсэн яг анх идчих та энэ ресторант тэгэд идэж үтсэн ч юм пүү энэ одоо тий хамгийн ингээд амтгүй юм шиг байдаг зүйлсүүдийг нийлүүлээд ямар гоё амттай хийд юм бэ гэд тоочт маш их баярлжсэн тий тэгэхээр миний найз бас тэр хоол маш их таалагдах байх гэж бодчих. За. Би болохоор ногоо ихтэй салаад захиалсан байгаа. За. Эрүүл саруул. Хайрын хрийлэл. Итгэл найдвараар дамжуулан таны амьдралд Холтон эм болтугай. Цэвэр байгалийн үндэсний бүтээгдэхүүн Орго. Далдуу модны тасгүй. Трас тасгүй. Ямар ч хүнсний нэмэлтгүй. Шар тастай олон өртэй аму жигмэг. Эрүүл хүнс аму жигмэг. This is gonna be the best day ever. You got me looking so fresh. I can't get no better. Baby, I'm a T-Rex. Ready to rumble, ready to flex. I'm the king of the jungle. Gonna be the best day ever. Best day ever. Монгол хүний төрхний онцлогт тохирулсан нүүрний төрх засах, хамар, уруул хэлбэржүүлэх, залуучуулах ажилбарыг нутагшуулагч Эния имлэг. Эрхэм сэг гоо цэглэнг Эния урлана. За манай шүдрийн үед болохоор одоо яг нэг юм одоо нэвтрүүлэг болгоомд нэг л асуулт асуугаад байгаа зочдоос. Тэр нь болохоор хамгийн ихээр одоо нөгөө өлсөж байсан тэр дурсамж. А энэ физик хэлий бие махбодийн хувьд байж болно. Эсвэл
оюун санааны хувьд хүний нөө амьдрал юм чин дандаа ингээд мундаг сайхан өргөлд байхгүй штэ. Уналтын үе сэтгэл зүй унсан үе гэж байна. Айхтрах үйлсэн тий уралсан дугаа хураасан үе ч юм уу. Нэг тийм толгой цэцэр нь бодогдож байгаа дурсамжаас хөвчлөлтэй ч гэж болно тий. Юурын яг ингээд бодонгот яг бодохдохгүй байна. Тэгтээ хамгийн одоо уналттай байсан үе гэх юм бол за хүүхэд наснд бол байна. Яг аав ээж хоёр салж байхад байсан байна. Тэгээд яг тэр үед ч угаасаа бүх юм амар юм хомс байсан үе. Тэгээд аавгүй болж исэн тэр үе бол амар том трама болоод үлдсэн. Тэгэл тэр ингээд амар олон жилийн турш ингээд баг ингээд 20 жил ингээд явцсан. Тэгээд яг хамгийн сүулт гэх юм бол Америкт очиод амар сэтгэлээ унжсан шүү дээ. Эхний 6 сар бүр ингээл бүх юм амар хэцүү санагдал. Би энд яг юу хийж байгаа юм бэ гэж шокнд орол. Гэхдээ зөвхөн би ч биш хүн болгоно л тийм байдаг баг. Угаасаа хүний нутагт чинь амар юм хэцүү. Нэг тийм эргчлөөгөө байвлуулсан юм шиг эсвэл хилгүүдээ бусдыг ойлгож ойлголцож чадахгүй байгаад амар ингээд өөртөө бүр ингээ амар уур хүрээд ёо хэл сурч яахгүй яваа гэлтэй. Яг тийм үйл бодогдож байна. Өсдөг гэх юм бол ер нь би яг өсөж чаддгүй. Ер нь тэгэл өсөх юм бол жоох уурлаа л те жоох яг үнэн жинхэнэ характер нь гарчих гал. Тэгэл аль болох өөрийнхөө дуртай ямыг идэж ингэж өөрийгөө цэнгэлж ингэж инээмсэглэлтэй дүүрэн нэг юм ингэж явах дуртай. Тий. Аав ээ хоёр нь салж исэн үе гэдэг дээр уучлаарай магадгүй жоох эмзэг гэж асуух гэж магадгүй. Аавтайгаа одоо холбоотой байдгүй. Холбоотой байдгүй шүү дээ. Би ихдээ аавтайгаа нэг 20 жилийн дараа уулзж байсан. Яг гараараа хоол хийж өгөөд яг бэлэг авч өгөөд тэгээд тэг би нэг ийм хүн болсон шүү ингэж амьдрч байгаа шүү гэд ер нь аль нэг удаа уулзчихсан ер нь одоо сүүлийн баг нэлээд хэдэн жил уулзаагүй мэн а ер нь жилдээ нэг удаа цагаан сараар золгодог байсан яг томрсныхаа дараа тэгээд зүгээр яг тэр нөгөө нэг насаараа аав гэж дуудаг болохоор аав гэж үг гардгүй юм байлээ угсаа хэргэлж байгаагүй үг болохоор нэг юм тасахгүй тэгэл өөрөө таа гэж нэг тэгсэж байгаа л тэгэл Угаасаа нөө манай аав амар арх удаг ус ахгүй юу? Sorry аава. Тэр үед ч угаасаа бүхэл аав дуудаг байсан баг. Тэгээд амар юм нөгөө амар арх ухаараа яг аратан шиг болчдаг. Арх угаагүй дэ амар сайн хүн шиг байдаг тий. Тэгээд бас амар авьяастай байсан юм шиг байгаа тухай үедээ. Бас нэгэн том ажил хийдэг. Тэгээд яг авьяастай хүний чинь тэгээд нөгөө хүмүүс тэр үед архиар л дайлдаг байж л тий. Юу нь л тэгсээр агаад нэг тийм тэр үеийнх нь тэр чигээрээ нэг юм архинд орсон үе байдсан шүү дээ. Тэгээ тэрнээс болоод бас залиаслагдж хүүхдүүд нь дундаа яг ганцаараа үлдцгээсэн, ээжтэйгээ үлдцгээсэн тийм бас найзууд надад зөндөө байдаг байсан. Тэгээд ер нь ал нэг тийм мэдхгүй аа байгаагүй болохоор одоо би бараг ингээ амар бууж өхөө мэдхгүй үсцэн юм уу мэдхгүй одоо байсан бол эсвэл ирэх юм бала байхаас юм уу гэсэн мэдхгүй. Тэгээд тэр бас надад амар том сургамж амьдралын бас нэг хичээл басан баг гэж одоо гэтээ хизээч яг авторын мэдэржсэн шиг амьдралыг үр хөвгтдээ мэдрүүлэхгүй юмсан даа л гэж боддог ер нь л. Тэгээ яг чиний илтгээр угаасаа нөгөө хүн болгон ардаа амьдралтай л юм чинь тий угаасаа асуудал байгаа. Тэгээд уулаа л стори хийнэ гэж байхгүй л ах тий мэдээж өөрийнхөө асуудлуудтай өөрөө яг нүүр тулж байгаа шүү дээ. Тэр олон хүмүүст мэдгэцснээр тэр асуудал шийдэгдэхгүй байхгүй. Тэгэхээр нөгөө одоо хүн миний бодлоор ихэнх хүмүүсийн алдаа бусдаас буруу хайдаг. Тэр амар буруу юм шиг санагддаг. Ер нь бол яг өөрийнхөө алдаатай нүүр тулаад тэрийгэ даван гарах нь бас нэг шат ахиж байгаа илрэл юм болов гэж боддог. Тэгээд би одоо ингээд яг хүүхэд залуучуудтай хэлмээрэдэг үг юу вэ гэхээр угаасаа бүх зүйл төр зурих. Юу ч байсан төр зурих. Зүгээр тэрнэл итгэх юм болвол ингээд нөгөө хоромхон зүр өнөөдөр уйлж байгаа ч чи маргааш инээх байхгүй. Насаараа уйлна гэсэн үг биш. Тийм болохоор яг тэр төр зурих гэдгийг одоо өөртөө итгүүлээл тэгээл тэрийг даван гарах тэр хүч угаасаа цаанаасаа гараад ирнэ. Би угаасаа ирээдүйдээ удаан хугацаанд жаргалтай байхын тулд энэ зэргийн ямыг тесэд гарах хүчтэй байх хэрэгтэй гэдэг одоо яс суртахуу нэг л өөртөө суулгах юм болоо сэтгэл зүгээ бэлтгэх юм болоо бүх юм амархан юм шиг санагд. За өнөөдрийн одоо энэ үнэтэй цагийг
үзэгчд маань зориуллаад радио сонсогчд байгаа сошиалын бүх одоо бас үзэгчд нэ сонсогчд уламжлалт медиануудаар болоод сошиалын сувгуудаар гарч байгаа. Тэгээд энэ үнэтэй цагаа зарцуулсан танд маш их баярлалаа. Баярлалаа. Тэгээд маш олон хэрэгтэй зүйлсүүдийг чи сэтгэлийн сайхан яриа байлаа. Тэгээд үнэхээр энэ гоё нэндэн сайхан санагдсан зүйлээ дахин хэлэхэд гэр бүлтэй болж хайртай хань одоо анх удаа амьдралтаа анх удаа анхны харцаар дурлж хантайгаа өгсөнтэй нөхөртэй болсон. Ой ёстой айгуу тийм. Томоос том баяр хүргэе. Баярлалаа. Тэгээд хайртай ээжтэйгээ бас хамгийн сайхан нандин жилүүд эхлүүлсэнд нь бас баяр хүргэе. Баярлалаа. Тэгээд ийм гоё ярилцлагын нэвтрүүлэгтээ бас өөрч оролцуулсанд маш их баярлалаа гэж хэлмээр энэ тэгээд ойрд нөгөө ярилцлага телевизэн ярилцлага өгөөгүй амар тийм яана одоо юу асах болоо гэдэг амар сандарчээсэн. Тэгээд маш гоё дотоод сэтгэлийг уудалсан. Тэгээд яг гоё нэршгэ амьдрал таашаал маш гоё нэвтрүүлэг байна. Тэгээд эндээс бас сонсож байгаа одоо үзэгчд сонсогчд одоо бүх хүмүүс ах юм болов те нэг зүйлийг бодоо тумгаагаад бас амьдралд нэг ч гэсэн хэрэгцээтэй үг үйлдэл гарсан болол бас тэрэнд энэ нэвтрүүлгийн зориг оршиж байгаа л үг гэж бодож байна. Тэгээ баярлаа танай нэвтрүүлгийн хамт олон амжилт хүсье аа. Маш их баярлаа. Дараа эргээд бүр гоё амжилт дүүрэн дахин уулзъя. Хүүхдтэй олчоо уулзъя. За тэгээ яг хүүхдтэй олчоод яж усны дараагийн буцчгийн хаслтын дээр те. Тэгээ дараагийн төвшний амдэрлийн ташаал юм биш ч хүүхдтэй болно гэдгээс амар хайдаг хүн шүү те. Тархална, эргчлөөгөө боомлуулна те. Одоо гэдэг юмнаас би бүгэ амар хайдаг хүн байхгүй юу? Ингээд би хүүхдтэй болох уу гэдэг хүн байхгүй юу? Тэгээ одоо бол миний ингээд амьдрал бодол сэтгэхү бүх юм ингээд оронгороо эргэцсэн байгаа үе яга тэгэхээр магдгүй ээж болоо төрсний дараа би бол амар тархлах нягууртай хүн. Тэгээ тэрний дараа жингээ хасаад яг одоогийнхаа жинд ирээд уулзцгаая. Хаа. Баярлалаа. Баярлалаа.